Төмийн тагт холбоос ажлын хөтөлбөрийн хэмжээс мэдчилж байна. Манай байгууллага уламжлалт болгох хэрэгтэй гэсэн хэлтэс өгчлөв гэж байна. Эхний удаагийн бичлэгээр Сайтама аймгийн Сайтама хотод байрлалтай одоо арга хэмжээ зохион байгуулалтын үйл ажиллагаа бэлтгэл ажлыг хийдэг энэ компани бүгд нэгээс хоёр хүний сонгон шилжүүлэлт авна гэсэн юм. Ажлын цагийн хувьд өглөө 9-өөс өрөөний 17 цагийн хооронд сарын цалин маань 21 мянгаас эхлээд өсөж явах нь. Тэгээд 7 хоногт 2 өдөр амартай гэлээ цагийг илүү цагийн тухай бичээгүй байна. Ярьслахын хэд дараа нэг зэрэг 25 буюу маргааш бэм багт байна. Тэгэхээр та бүхэн дээр бэм багийн 12 цагийн ажлын өдрөлт төрж байна. 12 цагаас ажлын өдрөлт, 15 цагаас ажлын ялцлах, 17-аас 18 цагийн хооронд ялцлах нь хариу танилцуулагдана. Ажлын өдрөлтөд баярлалаа. Амжилт хүсье.